залуу 42 3 настай ангичтай гэж бодохтаар хэдэн хүүхдээ харахаар л ивэдээ миний хэдэн хүүхдээ ээжээс тэртгэл өнжирхэнтэй л гэж бодож байдаг. Миний 6 хүүхдийг дөрвөлсөн миний сайхан ингээд зүг зүгээр байж байгаа нэг өдөр ингээд босч идхаагаа хэвтэрт орчдөг. Одоо хоёр хөл дээр л зогсчдөг болчихвол би өдөр болгон бодох. Хоёр хөл мэдээ арахгүй ингээд 5 настай хүүхд маань хүртэл тасардаг болол. Манай дүү одоо 43 настай. Савхан аймгийн Тэс суманд төрсөн. Тэс суманд одоо хүртэл хөр 6 хүүхдтэй хамтар амьдардаг. 23 оны 12 сараас хойш хөхний авдраг шаншлагдаад өдөө хүртэл ингээ 2-3 жилээр ингээ эмнэлгээр яваад бичлэгээ хийлгээ явж байгаа. 23 оны 8 сард энэ дээр нэг юм гарчлаа л нэг юм өвчтөм том боочлоо л гэжсэн юм. Энд нэг том бороо марцлын эмнэлэг орж үзүүлчихэд тэрийг л явсан. Тэгээ очсон манай эмчээр нь булчирхаан чадсан байна. Ямар тос төрөж байгаа би харшилаад эхэлсэн байна гэжсэн. Тэгээл дахиад үзүүлэхээ очсон чинь хуралд явцсан гэ. Захираар хорлж явцсан гэж байжсэн. Тэгээ орж ирээ нэгдүгээр эмнэлэгт үзүүлсэн чинь та хавдар судал руу яралтай явгал. Тэгээ хавдар судалтаар ирээд үзүүлсэн чинь дуулгын булчирхаан хавдар байна. 4-р шатанд орсон байна. Сүүлийн шат гэж хэлсэн. Тэгээл эмчилгээнүүдөө яралтай хийж эхлэгээл манай эмч их сайхан залуухан нэг өөр сайхан аштай эмчтэй. Тэгээ нөгөөх эмчилгээгээ хийж хийм туяа зэрэг явал бай хоёр. Тэгээл үзүүлсэн чинь арай жоохон багасаад бүр жижигэрсэн байна гэсэн. Хавдар жижигэрсэн байна. Тэгсэн ч ихсэн заалтанд нь бол заавал хаалгаанд орно гэсэн заалт байгаа. Ямар ч таныг одоо ингэж жижигэрсэн байна. Ингээд хайчна гэсэн юм бол байхгүй. Давар хөлжлүүлээл цааш нь хийм байгаа ч явна. Хаалгаандаа ч орно, дараа нь ч орно, өмнө нь ч орно гэж хэлчихсэн. Тэгэл тэрэндээ орсон доо. 8 сар тавлгаанд ороод 2 өхөн хоёулаа ахуулсан. Авилгаа амжилттай сайхан болсон. Бүх дуулгын булчирхаа, цогны булчирхаа бүгдийг авсан гэж тэгчихсэн. Тэрнээс цааш чи хэд 7 хоногтор нөлөө үзүүлсэн. Би сайн байна наадах чинь юустай янзын цэвэр идэгсэн байна. Тэгээд дахиад яхон тарна гэд. Дахиж яхон тарж юм үлдчихүү яаж юм сайн харна гэд. Тэгээд дахиад үзээд мөлтөөгөө хаалгаа сайхан болсон байна гэлтгсэн. Тэгээл чөлсөө зөвлөгөө аваад одоо би нэг гэртээ харьцаад ярьж болох уу гэдгсэн чинь за та нэг гантайхаа шиг яваад ирвэл ирэхгүй юу гээл. Тэгээд нэг явж ирээл үзүүлээл сайхан байна гэл. Тэгээл 11 сард гэртээ байж итэл толгоо өвдөл бие даахаа байгаа л сонирн болоод. Тэгээл яасан чинь ирээд үзүүлсэн 11 сарын 4-нд үзүүлсэн чинь тархиндаа өсөр хэлсэн байна гэл тэгсэн. Та гамалдсан байна гэл. Тэгээд би уул нь их л гамтай байсан тэгээд. Тэр нөдлөн 12 сар 1 сар 2 сар хүртэл дур төвдөрд байсан байхгүй. Тэгээд хөвдөрд эмчилгээ хийлгэж байлгаж хагаад хавдар дээр очиж шарлага хийлгээд. Тэгээ гайгүй болоод 2 сар цагаан сараар гэдлүүгөө явсан. Тэгээ 3 сар болоод ирээл үзүүлээд гараа хэл. Тэгээ шинжилгээг өгөн 6 сард ирж шинжилгээ өгсөн байхгүй. Тэгээ гайгуул гэсэн. Тэгээ сая 7 сарын 5-6 ингээ өдөөгөртэй байж хатаа өвдөл. Тэгээ тэрнээс хашдтаа тавд. Өвдөл болохоогоо маш хэрэг. Сая авдар судалт нь үзүүлээд хэвдэж байгаа байсан. Тэгээд тэрхэндээ өсрхийлэн 2.5 байсан 2.7 болоо том орсон. Одоо манайд эмчилгээ хийх Монголд бол эмчлэгдэх боломжгүй л гэж хэлж л. Эмчнээс надад хэлэхгүй л одоо эмчилгээгүй болсон гэж өнгөдгийг чи тэгэл өөрөө сэтгэлээр унгааж явах гэж боддог. Өөрөө тэгэл хүмүүсийг хараад ер нь би болохгүй болж байгаа юм гэдгийг хараад хүүхдээ хараад өрөвд билчэн байхгүй бол миний дүүтэй хин харж хин яах гэл боддгийм лээ. Тэгээс нэрнэд чадахгүй босоод явж чадахгүй юм чинь
өдрийг л хаяада уйлж дүүхт минь байж ивэл одоо би яг босгол юм байна гэж бодолтой. Одоо хоёр хөл дээр л зогсчдөг болчихвол би өдөр болгон бодох. Одоо хоёр хөл мэдээ арахгүй ингээд 5 настай хүүхэд маань хүртэл тасардаг болол. Багш нар хичээлдээ тэгэл өдөр имлэг явсан хараар ээж хоёулгын хоцрол тэгээд цайгаан төхүүлээд өчн цайгаан аяглаад өгчихнө. Нөгөө талгаан дээр ингээ баян хүүтэн тавьдаг. Хүүтэн алчуурын баян машгаад өгчихнө. Усыг хэд машгаад авчираад өгчихнө. Босгоо шийлэх чинь, шийсийн асах чинь, хөлийн угаагаад өгнө. Хөл угаасаа угаацааш гаргаа асах чинь. Дүүрдэггүй. Өрн л ээжигээс хасардаг шүү тэр нөхөр. Хажууд нь л ээжтэй. Айлын хүүхдүүд орж ирэхээр дуугаваа манай ээж унтж जैन манай ээж өв толгойн өвдөдөө дуугаваа гэд айлын хүүхдүүдийг тэгээд хангинаад манахаас гарыг гэл тэгэл өнжил очиж өгнө үл гар дал тийж өгнө. Тэгээд толгой молгоо сайхан харахад алчуур норгоод ус авчираад аяганд ус авчираад шавшаад тэгээд яагаад өгчдөг. Энэмэнэ аамааг байхгүй тэмтэй. Эднэрийг байхаар тэгээд л хөдлөсөн хойно тоглоулгүйгээр наатал юмчиж. Эдрийг байхгүй л яг л миний хажууд. Унтсан ч миний хөл рүү ороод би чиний хөл рүү ороод чи өгөөл унтчихдаг. Залуу 42-3 настай ингэжтэй гэж бодохоор хэдэн хүүхдээ харахаар л ивэдээ миний мөйд хүүхд. Ээжээс тэртгэл өнжирхэнтэй л гэж бодчихад. Ер нь бол олон тийм багтдын олон эмнэлэг ингэж шинжилгээнүүд явуулж үзсэн л те. Ерөөсөө хаалгаанд юу хийхгүй, толгойд мэсэл эмзэг хэрэгтэн их өвчсөн учраас ерөөсөө хаалгаа хийхгүй гэдэг юм бэлээ. Гуанжо манжо хөх хот би ч л зөндөө явуулж үзсэн. Тэгээд толгойд бол хаалгаа их боломжгүй, одоо ямарч боломжгүй гэсэн. Саяхан энд нэг Гуанжо хотын нэг улсын 3 дугаар эмнэлэг дээр анагаахын сургуулийн эмнэлэг гэсэн нэг эмнэлэг саяхан явуулж утсан чинь болно. Яг юу хийхгүй гэсэн. Хаалгаа бол хийхгүй. Дурангийн хаалгаагаар тэр нөгөө гол судсыг боодог эмчилгээ хийн гэсэн. Яг тэр нөгөө хавдрыг тараагаад байгаа эмчилгээг судсыг боод дурангийн хаалгаар бооно. Тэгээд туяа эмчилгээ хийлгэн гэсэн. Тэгээд одоо тэрэнд явах санаатай байна. Нөгөө хятадын эмнэлгийн эмчнэр нь ер нь яг тэр эмчнэр ер нь ямар үр дүн гаргана? Хавдрын хятадын эмчнэр бол хавдрын бол баг байна. Танах бол эмчилэгдэнэ. Гэхдээ бид нар дурангийн хаалгаа хийхээс зүгээр хаалгаа хийж бүр авч болохгүй. Тэгэхээр туяа эмчилгээ хийлгэж болно, дурангийн хаалгаа хийлгэж болно гэсэн. Тэгэхээр ер нь хэвийн байдал да. Тийм хэвийн байдал да. Тийм. Хаалгааны зардал нь ер нь нэгтгэн гэсэн байна. Хаалгааны зардал нь эмчилгээний зардал нь ер нь тэр туяа эмчилгээ нь болохоор 50 сая, дурангийн хаалгаа нь болохоор 60 сая гэсэн. Нийт 110 сая төгрөг гэсэн. Хугацаа нь ер нь 9 сар дөнгөж гаргаал ирээрээ гэсэн 5-6 нас итгэхгүй 10 гэж бол хугацаа байхгүй. Ер нь хугацаа удах тусам хөл гарна улам яана мэдээг болно. Хавдар нь улам томорно. Тэгэхээр хугацаа ерөөсөө алдаж болохгүй. 9 сар дөнгөж гаргаал ирээрээ гэсэн. Ер нь бол 9 сарын 1-2 ингээл явчих санаатай л байгаа. Одоогоор нэг 20 сая л цугласан байгаа. Тэгээд нэг 100 сая болгочвол бид нэр илүүг нь өөрсдөө гаргаад тэгээд нэг явах гээд байгаа юм. Бүр баг нэг тэр дурангийн хаалгаа ч гэсэн нэгэн ч гэсэн хэлгээд үзчих юмсан л гэж боддог юм. Пост хийснээс хойш хүмүүс зөндөө их мөнгө төрүүлжүүлсэн. Зөндөө их урмын хөгж хэлж байгаа. Хүүхдүүдийн ангийн хүүхдүүд хүртэл анги мангаараа төгсөлт төрөөгөөд ингээд зөндөө их юу хийж байгаа. Мөнгө төрүүлж мөнгө төрөг өгж байгаа бүх хүмүүстээ зөндөө их баярлалаа гэж хэлсэн. Тусалт дэмжиж байгаа улсууд бүгдэнд нь баярлалаа. Мөнгө төрөг хийсэн улсууд баярлалаа та бүгд. Миний нэг ирүүл сар бол хөл дээрээ босоод гоо ажил төрлөө хийж чадхаа гэхдээ ирүүл сар бол гэртээ бос суучгаад байж ивэл бас бид бүгд хэрэгтэй биш тийм өөрөөгт нь хамгийн бага нь 5 настай, дараагийнх нь 11 настай, дараагийнх нь 14 настай. Тэрний дараагийнх нь 16 настай. Тэрний дараагийнх нь 18 настай, дараагийнх нь 21 настай. 3 эрэгтэй 3 охин,
би эдүүхтаа нэг сар 2 сарч байтхан амьдрамаар байна л гэж хэлмээр байна. Нийт Монголын ард түмэнд танд үн гараа сонгоочаал гэж хүсэж байна. Түүн ингээд амьдралд бас алдаа оноотой юм байлгүй л явах тийм ээ. Болж үтгэхээрээ бас хэрвээ зүтгэжлээнд ингээд 100 гаруй сая төгрөгдөг чинь бас бөөгнүүлэхэд хэцүү юм аа. Тавааран малаа зараад бас хэдэн төгрөг нэмэрлжлээ л дээ.